Төрийн албаны зөвлөлөөс төрийн албаны тухай хуулийн 75 дугаар зүйл заасны дагуу төрийн жинхэнэ албан агч буюу төрийн тусгай төрийн захиргааны албан агчийн хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой гомдол маргааныг хянан шалгаж шийдвэрлэдэг. За тодруулах юм бол төрийн жинхэнэ албан агчийг сонгон шалгаруулах, томилох, төрийн албанаас чөлөөлөх, халах, төр чөлөөлөх, албан тушаал бууруулах, сахилгын шийтгэл ноогдуулах, гүйцэтгэлийн үнэлгээ, цалин хөлс, ажиллах нөхцөл баталгааны талаар гарсан гомдол маргааныг хянан шалгаж шийдвэрлэж байна. За энэхүү чиг үүргийн хүрээнд төрийн албаны зөвлөлөөс 2025 онд нийтдээ 522 үр хөдөл гомдлыг бол хянан шалгаж шийдвэрлэлээ. За ингээд 348 үр хөдөл гомдлыг бол хянан шалгаад иргэн албан агчид хариу хүргүүлсэн бол харьяаллын дагуу 77 үр хөдөл гомдлыг холбогдох байгууллагад шилжүүлсэн. Ингээд 97 үр хөдөл гомдлыг бол төрийн албаны зөвлөлөөс хянан шалгаад захиргааны шийдвэрийг хууль бус болохыг тогтоож хүчингү болгож эрх бүхий албан тушаалтанд хугацаатай үүрэг даалгаврыг өгч албан агчийн зөрчигдсөн эрх хууль ёсны ашиг сонирхлыг сэргээн хамгаалсан байна. 2025 онд эрүүлсэн үр хөдөл гомдлыг иргэн албан агчаар ангилж үзвэл 171 удирдах албан хаагч, 251 гүйцэтгэх албан хаагч, за 100 иргэнээс үр хөдөл гомдлыг эрүүлсэн байна. 2024 онд эрүүлсэн үр хөдөл гомдлыг 25 онд эрүүлсэн үр хөдөл гомдолтой харьцуулт хийхэд бол 28%-аар өссөн үзүүлэлттэй байна. Үүнээс бол одоо албан тушаалын ангиллаар нь авч үзвэл төрийн улс төрийн албан тушаалтан бол 1% эзэлж байгаа бол төрийн захиргааны албан тушаалтан 61.7%, төрийн тусгай албан тушаалтан 8.4%, төрийн үйлчилгээний албан тушаалтан бол 9.8%-ийг эзэлснээс үүнээс хамгийн их үр хөдөл гомдол эрүүлсэн албан тушаалын ангиллаар нь авч үзвэл төрийн захиргааны албан тушаалтнаас бол үр хөдөл гомдлыг эрүүлснийг төрийн албаны зөвлөлөөс хянан шалгаж шийдвэрлсэн байна. Тайлант хугацаанд эрүүлсэн үр хөдөл гомдлыг агуулгаар нь ангилж үзэх юм бол ажлын байрны дарамт ёс зүйтэй холбоотой 83, гүйцэтгэлийн үнэлгээ ангиллал зэрэглэлтэй холбоотой 12, ажлаас чөлөөлсөн шийдвэртэй холбоотой 110, сахилгын шийтгэл ноогдуулсан шийдвэртэй холбоотой 125, сонгон шалгаруулалттай холбоотой 21, ажилд томилохгүй албан тушаалтны эсвэлтгүйтэй холбоотой 8, төр төчрүүлсэн хохиролтой холбоотой 12, хяналт шалгалттай холбоотой 87, төрийн албаны зөвлөлийн тогтоолын хэрэгжилттэй холбоотой 35, за бүтц орон тооны өөрчлөлтийн улмаас төрийн жинхэнэ албан агчийг албан тушаалаас чөлөөлсөн төр чөлөөсөнтэй холбоотой 9, шилжүүлэх сэлгэн ажилуулгатай холбоотой 10, шүүхийн шийдвэрийг биелүүлэхтэй холбоотой 6, нөөцийн лавлгаатай холбоотой 3 үр хөдөл гомдлыг тус эрүүлснийг төрийн албаны зөвлөл хянан шалгаж хариу хүргүүл шийдвэрлэсэн.